Манад ирж байгаа эмчлүүлэгч нарын гэр бүлийнх нь ярьдаг байхгүй. Одоо ингээд утас дуурахад хүртэл би ийм айцтай болчоод байна. За, одоо хаанаас ямар application ээс мөнгө одоо нэхэх бол, тий, залах бол, үр ширээ түлгэх бол, за, магадгүй орж ирээд орон байрыг мань хураагаад авчих үү гэсэн юм айцтай байж. Ер нь бол нөгөө одоо хэвийн амьдралаас таашаал авч чадхаа бэлсэн битг. Өө, энэ ч өстө боломжийн юм биш үү, тий. Би бас яагаад ингэ тоглолцож болдгүй. За, бас ингээд нэмэлт орлоготой болчихъя л да, тэгвэл санхүүгийнхаа асуудлыг шийдчихэл та гэсэн энэ бодол би олж ирлээ. Үгүйсгэлэгт агуулдаг өвчин байхгүй. Би бол бусад хүмүүстэй адилхан, тий, гудамжинд одоо согтож унаад бол янз бүрийн одоо байдал гаргаагүй байна. Эн чинь бол оюуны спорт ч гэдэг юм уу, тий. Би бол олох үедээ олдог байсан. А харин одоо сая хэсэгхэн хугацаанд нэг жоохон мөнгө алдчихлаа. Гэхдээ зүгээрээ дахиад бол мөнгө олно штэ. Гэтэ тэрнгүү би хождог байсан гэсэн энэ бол төөрөгдөлд орж авсаар ээждэг. Тэр хүнийг дагаад гэр бүлийнхэн, эргэн тойрны ах дүү, хамаатан садан, найз нөхөд, тийм ээ, тэр хүнтэй хамааралтай бүх хүн тэр хүнийг дагаад өвчлсөн байдаг. За, чи яагаад энэ юу хийгээд вэ, те, чи нөгөөдхөө бас л тоглож гинөө гэл нөгөө хүнээ мөрдөж мөршөх жишээний ч гэдэг юм уу, тийм ээ, нөгөө итгэлцэл гэж нэг зүйл байхаа бэлсэн мэт. Яагаад итгэлцэл алдагдчих вэ гэхээр урд нь би одоо боли татгалзъя гэсэн бол маш олон амлалтуудыг өгсөн байж байгаа байхгүй гэр бүлийнхэнд. За, хэрв найз нөхөд, эргэн тойронд тоглодог байх юм бол та тэр орчинд айлахаар бити байгаарай, тийм ээ, айлахаар та холдоорой гэж зөвлөмөр.